Байна уу? Аа, байна, сайн байна уу? Ганц цэцэгтэй ирээ. Аа, сайн би байна уу? За, энэ сайхан зуны өдрийн мэндийг хүргэе. Юун түрүүнд танд олон сайхан үрсийн ээж болж өнөөдөр одоо төр нийгэмд үнэлэгдэж алдарт эхийн 2 дугаар одон гэсэн гайхамшигтай одонг энгэртээ гялалзуулсанд баяр хүргэе. За, баярлалаа. Нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. За. За, энэхүү мэндчилгээг сэтгэлийн үгсийн хамт ая дуутай хамтатгаад танд зориулагдсан илгээгдсэн байна. Та утсаа барьж байгаад хэсэг хормыг зарцуулаад энэхүү мэндчилгээг хүлээн аван сонсоорой. Харин хэнээс зориулсан бол оо гэж бодож байна та? Одоо сайн мэдэхгүй. Сүхбаатар аймгийн Төвшин ширэт одоо сумд сууж байгаа бэр ганц цэгтээ өнөөдрийн энэ сайхан өдөр олон сайхан үрсийн ээж болж алдарт эхийн 2 дугаар одонгоор энгэрээ мялаасанд баяр хүргэе. Бэрээрээ маш их бахархдаг шүү. Үзэсгэлэн гоогоороо өргөж чимж үргэлжийн мөнхөд залуу цэглэг байгаарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Эрүүл энх аз жаргалтай бүгдийг хүсэн ерөөе. Олон сайхан удам залах нуган үрсүүдийг минь төрүүлж өгсөнд маш их баярлалаа гэж энэхүү мэндчилгээг таны хадам аав Амар Баатар, хадам ээж Алтан навч гээд за мөн бүх ахан дүүсээс нь гэж хаягилж илгээсэн байна. За. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж байгаарай. Бэрээрээ их бахархдаг шүү. Тэгээд хайртай шүү. Хүүгийн минь одоо сайн хань болж тийм ээ түшиг тулгуур болж байгаад маш их талархдаг шүү. Тэгээд ажил үйлсэд нь өөрт нь эрүүл энхийг аз жаргалыг хүсье гээд бэрийн тухай нэг сайхан дуугаар мэндчилгээ дэвшүүлж байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. За, нэг дуу сонсоод эргээд уулзъя. Буугаад мордох орчлонгийн энхэн зайнд Бурхны зурсан зургийг өөрлөж ирэхдээ бум бужигнасан хүний энхэн орчлонд бусдын биш миний л бэр байхаар төрсөн охин минь ээ. Аминаас минь амь тасалж чид надаас төрөөгөөч. Алаг бүрийн минь хань болохоор чи миний охин. 10 сар тээлгүүлж ангир уургийг минь шимээгүйч. Амьдрал үргэлжлүүлэх ачийн минь ээж болохоор чи миний охин. Одтой шөнийн тэнгэр дор чамайг бүвээлж нойргүй хоноогүйч. Одонд сүү өргөж чиний төлөө залбирдаг би чиний ээжээ. Оодон палааж дэрвүүлсэн хүүхэд насыг чинь мэдэхгүйч оргилуун залуу насыг чинь бурханд даатгаж өргөсөн би чиний ээжээ. Төөрөг тавилангийн зургаар барилдлага барьсан өр минь төрүүлсэн охидоосоо дутуугүй хайрладаг шүү ээжээ. Ээж нь төвхөнд суурьсан нутгийн чинь тэнгэрт залбирч төрсөн өдрийн энэхүү сайхан одонтой ээж болсон баярт мөчийг хуваалцаж байна гэж өнөөдөр бас энгэрээ мялаасан хайртай охин бэр охин Ганццэгтээ зориулаад аав ээжээс нь гэр бүлээс нь энэхүү сайхан мэндчилгээг сэтгэлийн үгстэй хамтдхан илгээж байна. Үйлс бүтээл нь монос цэцгийн дэлбээ шиг дэлгэрч, үр удам нь зандан модны мөчир шиг эрүүл чийрэг торниж, юу санасан есөн цагаан хүсэл нь биелэж, буян заяа нь булаг мэт дүүрэн оргилж байхын ерөөлийг хамтдхан дэвшүүлье гэж энэхүү мэндчилгээг бэр охин Ганццэгтээ зориулан алдарт эх хэмээх сайхан одонгоор энгэрээ мялаасанд баяр хүргье. Улам одоо үнэр өтгөн сайхан айл болоорой гэж энэхүү мэндчилгээг зориуллаа. Мэндчилгээнийхээ эзэнтэй дахин холболтыг бид үүсгэсэн байгаа байна уу? Байна. За. За, тэгэхээр танд зориулаад энэхүү мэндчилгээг хайртай ээж ааваас нь гэр бүлээс нь илгээлээ. За. Мэндчилгээ хэрхэн санагдав? Адам аав одоо Амарбаатар ээж Алтан навч за мөн бүх ахан дүүсээс нь энэ сайхан баярт мөчийг нь хуваалцъя. Үнэхээр гайхалтай сайхан байна. Олон сайхан удам залах үрсүүдийг минь төрүүлж өгсөнд маш их баярлалаа гэж энэхүү мэндчилгээг дамжуулж байна. Тэдэндээ хандаж юу гэж хэлмээр байна? Жаахан сэтгэл их хөдөлсөн бололтой байх шиг байна, тийм ээ? За, ээждээ хайртай шүү. Ах дүү нартаа ч гэсэн баярлалаа гэж. За, эрүүл энх сайн сайхныг хүсье. Гэр дүүрэн бужигналцсан олон сайхан үр хүүхдүүд нь эрүүл саруул торних болтугай. Өглөөний мандах нарны туяа мэт мөнхийн сайхан дулаан аз жаргал танай гэрийн үүдээр зочилж байг. За. Сайхан баярлаарай. Сайн сайхныг хүсье. Баярлалаа. Баяртай. За, баярлалаа. баярлалаа. За..